Сайн байцгаана уу? Beauty God үрчлээний эсрэг арьс арчилгааны бүтээгдэхүүнийг зөв дараалалаар хэрэглэх нь илүү сайн үр дүнг авчирдаг. Өнөөдөр би та бүхэндээ Beauty God үрчлээний эсрэг бүтээгдэхүүнээ зөв дараалалаар хэрэглэн хэрхэн арьсаа залуугаараа хадгалах боломжтойг харуулъя. За, би урьдчилж арьсаа маш сайн цэвэрлсэн байгаа. За, арьсаа цэвэрлж дууссныхаа дараа хамгийн түрүүнд тонероо түрхэнэ. Тонероо түрхэхдээ 2-3 памп буюу 2-3 туслыг аваад арьсан дээрээ зөөлөн товшиж түрхэнэ. Тонер ер нь 2-3 удаа давхарлаад түрхэхэд надад зүгээр санагддаг. Энэ чинь маш шингэн, бараг юм усан бүтэцтэй учраас. За, тонер түрхээд бэлтгэгдсэн арьсан дээрээ одоо үрчлээний эсрэг серумаа хэрэглэнэ. Мөн адил 2-3 туслыг аваад арьсан дээрээ товшоод дээшээ чиглэлтэй зөөлөн түрхэж өгнө. Дандаа дээшээ чиглэлтэй, тухлаас дээшээгээ, хамарнаас хацрын дээшээгээ зэргийн массаж хийгээд гэн сайн шингээж өгснийхөө дараагаар арьс арчилгааныхаа тосыг хэрэглэвэл зүгээр байдаг. Үрчлээний эсрэг вакцины тос нь болохоор одоо ингээд харахад өтгөн бүтэцтэй юм, яг нэг юм өтгөн бүтэцтэй тоснууд шиг хэрнээ яг түрхэнгүүт ингээд гээлэн тос шиг ингээд бүр ингээд шингэчихдэг за юу. Оройн тос, өдрийн тос гэхгүйгээр энэ тосоо өглөө ч болон орой ч хэрэглэж болдог нь надад маш их таалагдсан. За, хамгийн сүүлд миний хамгийн дуртай бүтээгдэхүүн болох цохины тос. Ер нь цохины тосыг мөн адил 25-аас бүр за 20 наснаас эхлээд түрхүүл их зүгээр санагддаг. Миний ухархаа ингэж хөхөрдөг, бас мөн цагаан батга үүсдэг хэсгүүдээр доогуур үрчлээ үүсдэг цацраг хэсэг, нүдний дээгүүр ер нь бүхэлд нь нүдний эргэн тойрноор ер нь маш сайн бүхэлд нь яваад өгвөл сайн хөмсөг хүртлээ явна. Та хүмүүс үрчлээний эсрэг бүтээгдэхүүнүүдийг 30 гараад 40 гараад хэрэглэж эхэлнэ гэсэн ерөнхийдөө буруу ойлголттой байдаг юм билээ. Үрчлээний эсрэг бүтээгдэхүүнүүдийг 25 наснаас хойшоо, мөн цохины тосыг, нарны тосыг бол бүр 20 наснаас хойшоо түрхэж эхэлбэл надад зүгээр санагддаг. Веган бүтээгдэхүүн учраас ямар ч арьсанд тохиромжтой, харшил өгөхгүй гэдэг нь надад маш давуу тал байсан. За, би ер нь арьс арчилгаагаа хийгээд дууслаа. Beauty God үрчлээний эсрэг багцаа 28 хоног тасралтгүй хэрэглэхэд нэлээн бүдэг үрчлээнүүд арилаж, тод үрчлээнүүд бүдгэрсэн байгааг, мөн арьс нь илүү уян хатан, чийглэг, гэрэлтсэн болсон байгааг анзаарнаа. За, тэгээд ямар ч бүтээгдэхүүнийг тууштай хэрэглэхэд үр дүнд заавал хүрдэг байгаа шүү. Beauty God гоо үзэсгэлэнг тодруулна.